За энэ хуультай холбоотойгоор аль жуулчлалын компаниудаас бид одоо заавал энэ холбоогоор дамжиж үйл ажиллагаа явуулахгүй бол үйл ажиллагаа явуулах хямарч аргагүй болж байгаа юм байна. За бид нэр одоо яг өөрийн гэсэн нэг тийм сүртэй холбоо эвлэлт нэгдээ том бодлого гаргаад байгаа зүйл бол байхгүй гэдэг ийм шимжлэл маш хирээд байна. Тэр нь энэ хуулийг өргөн барихаас өмнө та өхөн энэ холбооныхоо байдаг юм уу, аль жуулчлалын компаниудын дунд, хичнээн компаний дунд, аж ахуйн нэгжүүдийн дунд ямар ямар хилцүүлгүүд явуулсан юм бэ? Нэгдүгээр хоёрдугаар танаа байгууллагын танаас салбарынхан одоо өөрснөө эвлэлтэн нэгдээд ингээд бодлого гаргаад явах төр ер нь ямархуу байр суурьтай байгаа юм бэ? Бараг энэ аж ахуйн нэгжүүдийг боомлох гээд байна. Заашгүй холбоо бош нэгдэх гээд байна. Тэн дээр нэг хитгэн цөөхөн компаниуд байдаг. Хөдөө орон нутгийн жижиг компаниуд бид нар бол үн дээр ямар ч дэмжлэг байхгүй, бүх мэдээлэлээс хол ингээд явчих юм байна л да гэсэн нэг юм шүүмжлэл байгаад байна. Тэгэхээр үн дээр та бүхэн маань ямар ямар хилцүүлгүүд явуулсан, энэ бүгд дээр чи мэрэгжлийн холбоодууд чи ямар байр суурьтай байгаа юм бэ гэдэг дээр. За 3 дугаарт нь ер нь дараагийн энэ мэрэгжлийн холбоодын тухай хуулийг ер нь нэг яралтайгаар бас бид нар батлахгүй бол уг нь бол аминдаа бид аль болохоор мэрэгжлийн байгууллагуудтайгаа нэг улс төрчд байдаг юм уу салбарын яам өөрснөө хууль одоо бичээд боловсруулад баталчдаг биш. Мэрэгжлийн байгууллагуудтай хамтран ажиллая гэхээр дандаа мэрэгжлийн байгууллагууд нь дундаа ингээд хит хуваагдцсан. За барыг нэгэнтэй нь ярихаар нөгөөтх нь тэгвэл бид нар та нартай ярихгүй гэх нь холгүй. За нэг ийм байдлаа яваад байгаа болохоор энэ нэг мэрэгжлийн холбоотын тухай хуулийг улсын хурлын гишүүн уучрал болон бусад гишүүдээс өргөн барьсан энэ хуулийг ер нь яралтаас батламаар байна. Тэгвэл бидний зөвшөөрөл олгохыг бараг салбарын яамж олгодог гэж мэрэгжлийн холбоод олгоод энэ үний үр дүнгийнхаа араас нь өөрсдөө хөөцөлдөөд энэ бодлого шийдвэр дээр нь өөрсдөө саналаа гаргаад явдаг байвал хин хиндээ их амар байх юм. Тэрнээс одоо улс төрч ингээд улсын хурлын гишүүн ингээд бүх юмыг мэддэг чаддаг байх алдгүй. Тэгэхээр насаараа энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн үг нь бол үг хэлээг ингээд сонсомоор байх юм аа. За эцэс сүйд нь ялангуяа энэ нэг отоглох газартай холбоотойгоор бас хүмүүсээс маш их шүүмжлэл ирж байна. Хамгийн их одоо том газар нутагтай ийм одоо нэвтэршил багтай энэ улс орны хувьд дотоодын аялал жуулчлалч тэр бэкпэк руу ч гэсэн энэ тэнд очоод одоо тэгээ отоглох газараа хайгаад явж явах юм уу гэсэн ийм шүүмжлэл байгаад байна. Энүүн дээр магадгүй би зүгээр хуулийн ажлын хэсгээр байдг юм уу та бүхэн маань энэ дөр судлаараа хаа сайгүй заавал отоглох газар гэхгүй ээ. Тэр отоглох газруудын зааж өгдөг газруудын тусгаалan заана. Жишээлбэл хөвсгөл нуур байдг юм уу? Жишээлбэл үгийн нуур байдг юм уу? Нэр бүгдээрээ очоод тэнд хог хаяад заваруулад байдаг ийм газрууд төрн бид нар яг зааж өгнө. Тэнд нь болохоор хогийн савтай одоо 0 ариун цэврийн байгууламжтай ийм байна гэд. А тэрнээс биш машина барьж явж байгаад хаа нэгэн газар хөдөө очоод майхна зог гэхээр отоглох газар дээр та буугаагүй байна гэд очоод торгчдаг бас баймаргүй байна. За үүнтэй холбоотойгоор манай өнгөрсөн оны өсвэрийн парламентын маань хүүхдүүд манай Бат Эрдэнэ сайд бас их дэмжиж байгаа. Иргэд өөрснөө бид нар бас байгаль хамгаалагч нар байя гэд нүүбийн хүүхдийн сантай хамтраад нэг аппликейшн хийгээд явж байгаа. Энэ ажил бас манай байгаль орчны яамдар бас явж байгаа. Энэ ажил тав хүн маань бас одоо шуурхаалмаар байна. Энэ хүрээнд яах вэ гэхээр иргэн өөрөө ямар нэгэн байгаль орчинтой холбоотой зөрчил байх юм бол одоо ухаалаг гаргацтай хүмүүс шууд ингээд байшлаа нээгээд тухайн одоо зургийг нь аваад явуулахад төв рүү ирдэг та охин маань тухайн орон нутгийнх нь байгаль хамгаалагч мэддэгддэг. Одоо бид нар зөрчил илэрхээр хаашаага хандхаа мэддэггүй байхгүй юу? Хог хайцсан байвал хулгаан хийж ивэл одоо гал түмэр хэрвээ гарч ихэн бол бид нар иргэд хаашаага хандхаа мэддэггүй учраас энэ тохиолдолд иргэн болгон байгаль хамгаалагч болдог. Ий баримттай хүн болгон татврын байцаагч болсонтай адилхан иргэн болгон байгаль хамгаалагч болдог. Ийм угн шийдлийг манай хүүхдүүдээс гараад байгаа маа тий. Энэ ажлыг манд таа охин манд бас давхар эрчимжүүлээрээ. За 82. За эхлээд байж 80 хариул. Та ичихдээ хэдүүд яасан? Төрийн бас байгууллагууд юу гэсэн сонсох. За булган төв гишүүний асуултанд хариулъя. За энэ хуулийн төслийг боловсруулах шатнд маш олон удаагийн хилцүүлгийг салбарын оролцогчдын дунд хийсэн. Хамгийн эхлээд бол хуулийн төслийн үйл баримтлал хэрэгцээ шаардлагыг тодорхойлох шатнд ажилжуулалтын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудыг бүлэг бүлгээр нь чиглэл чиглэлээр нь хувааж тухайн чиглэл болгонд нь хилцүүлэг хийгээд энэ одоо байгаа ажилжуулалтын хуулинд юу нь болохгүй байна, ямар хэрэгцээ шаардлага байна, төсөлд юг тусах уу гэдэг чиглэлээр нийтдээ 7-8 удаагийн хилцүүлэг зохион байгуулж хийсэн байгаа Монголын ажилжуулалтын холбоотой хамтарч.
За хамгийн сүүлд 11-р сард бас нэг хилцүүлэг хийсэн. За энэ хуулийн төслийг боловсруулах шатнд бол Монголын аялжуулчлалын холбоо болон салбарын төлөөлөл бол бүх шатнд нь оролцоод хамтдаа хуулийн төслийг бол бичилцээд боловсруулад ингээд явсан байгаа. Тэгэхээр энэ бол салбарын оролцогчдрийн бол дуу хоолой үзэл санаагаар энэ хуульд бол маш сайн туссан гэж ингэж үзэж байгаа. За отоглох цэгийн тухайд бол бас дахиад тодруулаад хэлье. Зөвхөн улсын аялжуулчлалын бүсдээр л одоо отоглох цэгдэр буугаагүй бол хариуцлага асуудал яригдахаар байгаа. Тэр нь бол түрүү хэлсэн байгаль түүх соёлоо хамгаалах гэдэг таны саний хэлсэнтэй яг утга нэг одоо тэр заасан газар дээр л тэр хэрэгжин. За бусад улсын бусад нутаг дэвсгэр дээр бол бүхэлд нь хэрэгжин гэсэн утга санаа бол энд байхгүй. За улсын аялжуулчлалын бүсийг бол засгийн газараас тогтоож хил заагийг нь баталхаар ийм хуулийн зөвцөлт байгаа. Тэгэхээр хууль хэрвээ батлагдсан тохиолдолд засгийн газараас аль аль одоо газар нутгийг улсын аялжуулчлалын бүсэд тооцож бүсчилсэн хэлбэрээр аялжуулчлалыг хөгжүүлэх вэ гэдгийг бол тухайн үед нь шийдээд ингээд явахаар байгаа. За болгоомжтой агшин тодруулж байна. 1 минут. Аялжуулчлалын За аялжуулчлалын салбарт одоо яг бүртгэлтэй хідэн компани идэвхтэй үйл ажиллагаа тайлангаа өгдөг, их тайлангаас өөр байдлаар тайлангаа өгдөг хідэн компани. За энэс хідэн компани нь таа өгдөгийн 7 удаагийн хилцүүлэгт орсон бэ? Хідэн компаниас санал ирсэн бэ? Бид нөгөө төлөөлөл оролцсон гэдэг нь одоо 150 компаниас 10 компаниас таа хүн оролцоод төлөөлөл гэж яриад байгаа юм уу гүм мэдэхгүй байна л да. Тэгэхээр одоо яг олон нийт харж байгаа. Танаас салбарын аж ахуйн нэгжүүд бас харж байгаа. Тэр энийг бүр нэг тодорхой хэлж өгөөч. А булган төвийн гүшин асуултанд хариулъя. За өнгөрсөн удаагийн 7 удаагийн хилэлцүүлэгт бол салбар тус бүрээс 30-аас 40 одоо аж ахуйн нэгжийн оролцоотойгоор одоо 200 гаруй иргэн бол иргэн аж ахуйн нэгжүүл хилэлцүүлэгт оролцсон. За яг энэ жилийн байдлаар төр оператор компани тусгаж өчөрлөлтөд 175 одоо аж ахуйн нэгж байгууллага бол Монголын аялжуулчлалын холбооноос Төр операторын Английн гэрчилгээгээ 5 төрөл дээр аваад үйл ажиллагаагаа бол явуулж байгаа. Дээр энэ бол зөвхөн төр операторын тусгаж юу гэрчилгээтэй үйл ажиллагаа явуулж байгаа компани. За аялжуулчлалын салбараар нэрэх юм бол энэ дээр зоогийн газар, жошиг буудал, жошлох үйлчилгээний салбар гэд худалдаа үйлчилгээний сахуулаад ер нь бол маш өргөн хүрээг хамарч иж аялжуулчлалын үйл ажиллагаа бол Монгол улсад л явагддаг. Тэгээд энэ дотор илүү жуулчнтай үйл ажиллагаа нь шууд холбогдож ажилладаг. За санхүүгийн гамбатар гэж